Самбайцхан үзэгчтэй та бүхэндээ энэ оройн мэндийг хүргэе. ТV10 телевизээс та бүхэндээ бэлтгэн өргөдөг хөгжлийн хөдөлгүүр нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Студиуд улсын хурлын гишүүн асан сайхан самбуугаарч танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн ярих сэдв 1992 оноос хойш Монгол улсад 7 удаагийн сонгуул болсон байна. За өнөөдөр улсын бодлогыг тодорхойлж байгаа хоёр намын хувьд 1992 оноос хойш 7 удаагийн сонгуульд ямар мөрийн хөтөлбөр өнөөдөр гаргаж байсан бэ? Хоёлоос эргэн санаж иргэдтэй бас мэдээлэл өгье. За энэ чинь 92 оноос гэж байна уу? Яг хүмүүс бол юу яа тийм л да. 28 жил гэж ярьдаг юм л да. 92 оны шинэ үндсүүл батлагдсанаас хойш үйл ажиллагааг л 7 удаагийн их хурлын сонгуул 7 дахь удаагийн ерөнхийлөгчийн сонгуул явсан гэж яриад байгаа. Би бол 30 жил гэж ярьдаг. Тэрний учир нь юу гэхээр зэрэг чи 90-92 онд бүгд найрамдах Монгол ард улсын ерөнхийлөгчөөр очрот гэдэг хүн анх сонгогдсон. Тэгээд дэд ерөнхийлөгч бүгд улсын бааварлын дараагаар гончигд орж гэж хүн сонгогдсон. Тэгээд улсын баг хурлыг энэ эвсэл намуудаас нийлүүлж баг хурлын гишүүд нэрийг бүрдүүлсэн. Тэгэхээр хамтарсан гэсэн үг. Би энийг бол хамтарсан гэж ойлгоод байдаг юм байна. 90 оны 9 сарын 9-ний өдрийн 16-нд тогтоолоор улсын баг хурлыг 50 гишүүний бүрэлдэхүүнтэй сонгосон байна. За үүнд Монгол Ардын Хувьсгалт намаас 31, Монголын ардчилсан намаас 13, Монголын үндэсний дэвшлийн намаас 3, Монголын социал демократ намаас 3 депутат тус сонгогдсон бөгөөд нөхөр сонгуулиар 9 гишүүнийг сонгосон байна. Тэгэхээр энэ 90-92 онд чинь ингээд ийм хүмүүс энэ улсыг удирдсан байна. Энэ дээр засгийн газар байж байгаа. Засгийн газар нь болохоор Бямсурангаан засгийн газар шадар сайд дээр нь даваад иржингаан болд зорилгочийн хоёр ажилласан байна. Тэгэхээр ингээд 90 оноос улс төрийн товчоо уучин улс төрийн товчоо огцроод ингээд 90 онд энэ Монгол улсын төрийн жолоог ингээд энэ хүмүүс татханал ихэлсэн байхгүй. Тэгээ энэ 2 жилийн хугацаанд бол ерөөсөө энэ улсууд нэг иймэрхүү маягаар л ажилласан байна. Энэ улсын баг хурлын гишүүдрийг энэ намын квотоор сонгож оруулж ирсэн. За ингээд 1992 он хүргэсэн. 92 онд бол шинэ үндсэн хууль батлагдаад тэгээд шинэ үндсэн хуулиар бид нэр шинэ үндсэн ардчилсан үндсэн хууль гэж байгаа юм. Нөгөө 1 сарын 13-нд жилүү баталдаг хууль. За ингээд 92 онд бид нар анхныхаа ардчилсан сонгуулийг хийсэн. 96 он хүртэл. За энд ингээд ерөнхийлөгчээр ингээд ахаар очир отгоо байж гарч ирж байгаа 93-аас 97 он хүртэл. За ерөнхий сайдаар нь засараагаа ажилласан байгаа. 92-оос 96 он. Энэ нэг хоёрхан бүтээн ажилласан ерөнхий сайдын нэг нь засараа байна л та. Тэгээд 4 жилиг гүйцсэн. За улсын их хурлын дараагаар баг бандгаа ажилласан байдаг юм аа. За энд тэгээд Монгол Ардын Хувьсгалт нам 70 суудлаа авсан байна. 92 онд. Монголын ардчилсан нам Монголын үндэсний дэвшлийн нам ногоо нам ардчилсан холбоо эвслэг гэж ороод 4 суудал социал демократ нам тусдаа ороод ингээд 1 суудал авсан байна. Би дааж нэр дэвшин 1 гишүүн гарч ирсэн байна. За ийм бүрэлдэхүүнтэй ингээд 92-оос 96 онд ажилласан. Мөн очир отгоо ерөнхийлөгчээр ажилласан. Шинээр орж ирсэн хүн юу гэж асраагаа засгийн газрын гишүүнээ дараагаар орж ирсэн. Ерөнхий сайд. За багундгаа их хурлын дарга болсон. Яагаад гэвэл олон 70 суудал авсан учраас. За ингээл ажилласан. Тэгээд миний яриад байгаа энэ засраагаан засгийн газрын үед маш хүнд хамгийн хүнд 4 жил инэлтэй. Нөгөө лангуун дээр өстө юу ч байхгүй. Монголын ард түмэн жинхэнэ ганцхан 8-нд гараа явуулсан. Хамгийн хүнд үе энэ. Тэгээ тэнд нэг үг гардгийн тэр хонглын үзүүрт гэрэл ачлаа гэж. Жасаргааг тэгж ярьж ирсэн. Жасаргаа нэг тийм үг хэлсэн юм шиг. Тэгээд ингээд энэ жасаргаа бүтэн юу байсан. Жасаргаад яагаад жасаргаа энэ
ийм хүнд үед 4 жил бүтээж яг огцор могцор гэл одоо жагсаал энэ төр бол зөндөө болж байсан л та. Тэр баяр жаргал энэ төр ингээл харцсан юм уйлаал энэ төр Сүхбаатарын өшөөний урд гарцаа огцор гэл юм жасаргаа бол одоо тэр үед жасаргаа шиг ийм туршлагатай ерөнхий сайд гэж хүн энэ жасаргаа гэсэн баг байгааг л дээ. Тэгээд Монгол Ардын Хувьсгалт байгаа ганц хүн л тавьсан л та. Ерөнхий сайд дээр. Жасаргаа би сайн санаж нэг 2 3 том ажил хийсэн. Энэ валютын нөөцийг 400 сая өргөнө гэж энэ хүн их зүтгэсэн. Монгол улсын валютын нөөцийг 400 сая доллар болгох гэж. Ажлын байрыг бий болгосон компаниудад татвараас чөлөөлж ирсэн. Тийм бодлого гарч ирсэн энэ хүн. Тэр яг тэр бодлогонд би одоо өөр яг оролцсон учраас сайн мэддэг. Манайх одоо тэр 12 давхар байшин зочлууд бариад бид тэр ажлын байраар бид татвараас чөлөөлөх гэжсэн би сайн санаж байна. Албан байгууллага хоорондын өрийг нэгцэн сайн тэгэлж өгсөн юм байна. Одоо төрийн байгууллагууд одоо жишээлбэл 4-р цахилгаан станц баг нуур хоёрын хоорондох өрийг тэгэлсэн ингээд зүгээр жишээ нэгж байна. Их олон байгууллагуудын өрийг нэг удаа тэгэлж өгсөн юм байна. Ийм буянтай ажлыг энэ хүн хийгээд тэгээд баахан муу хэлүүлээд шүүмжлүүлээд жасараа гэж сарамгч марангчингийн үстэй ингэж зураад ингээд доромжлол тэгэл энэ хүн 4 жил тэгээд буус. За ингээд яг энэ 4 жил ингээд өнгөрчихөж байгаа. За ингээд дараа нь 96-аас 2000 оны сонгуул болсон. За энэ дээр нөгөө нэг жасаргааг энэ засгийн газрыг их шүүмжилсэн нэгдүгээр хоёрдугаарт Монгол Ардын Хувьсгалт намд энд олон суудлаа авсан 70 суудлаа авсан байсан. Тэгээ нэг хүнд үе гэж миний төрөний яриад байгаа тэр. Ингээд нэр унсан байсан. Монгол Ардын Хувьсгалт намын нэр нэлээд унаад 96 оны сонгуулиар за багундгаа 97 онд ерөнхийлөгчийг сонгогдсон байна. За 96-аас 98 онд Минь сайхны инх сайхан Арснав олох болсон. Эхлээ инх сайхныг эдгээр ерөнхий сайд дээр 2 жил ажилласан. 98 оны 4 сарын 23 унагсан. Элбэг дорж байгаа хийлгэж явж байгаад ахаад элбэг дорж байгаа унгааж аваад 98 оны 12 сарын 9-өөс 99 оны 7 сарын 22 хүртэл нийслэлийн засаг даргаас наран засралтыг тавьсан. За ингээд наран засралтыг бас огцруулсан. Одоо Эрдэнэтийн иргэсүүлж. Одооний энэ яригдаад байгаа нэг дуйлантай энэ аюултай юм яриад шүү дээ. 49%, 51%. Наран засралтыг яах гэж огцруулсан бэхээр Эрдэнэтийн талаар Оросын талд загтал үтсэн гэдэг шалтгаанаар Ардсан намынхаа өөрсдөө огцруулсан байхгүй. 6 энэ одоо 98 оны 12 сарын 9-нд томилоод 99 оны 7 сарын 22-нд энэ жил болоогүй байгаа биз. Ингээ наран засралтыг Оросын талд Эрдэнэтэд ямар утгатай загтал бич хөдөлтөж аав нь илүү яа нүлээ нэг тийм юм бичсдийн төлөө огцруулж ирсэн байхгүй. Тэгэхээр энэ Эрдэнэтийн чинь тэндээс эхэлж ирсэн байгаа. 98 оноос энэ шуналтай нөхдүүд чинь тэнд өрүүлдэж ирсэн биз дээ. Тэгээ наран засралтыг огцруулж ирсэн. Дараа нь амар жаргалыг 99 оны 7 сарын 30-наас 2000 оны 7 сарын 26 дараагийн сонгуул хүртэл нэг жил хүрэхтэйгүйтэй ингээ хийсэн. За Монгол улсын төрийн хямрал эндээс эхэлсэн. Эндээс эхэлсэн. 4 удаа засгийн газар огцруулсан эднийх. Энийг бол Монгол Ардын Хувьсгалт ингээд огцруулаад солиод иж болдгийм байх гэдгийг энэ Монгол Ардын Хувьсгалт намынхаа эндээс маш сайн сургамж авсан. Сургалт хийж авсан. За ингээд нэг юм аригч энэ 96-аас 2000 оны хооронд ингээд сонгуул болоод энэ дотор нэг том аюултай хүн амны хэрэг гардгийг. Тэр нь одоо нөгөө манай зориг агшны 8 нас 98 онд өргөцсөн. Ингээ ардсан нам 50 судалтай 96-аас 2000 онд олон хулгайд Монголын ард хүмүүс сонгосон. Ингээд итгэл найдвар алдаад хамгийн том улс төрч нэг номерынхаа лидерийг аминд байхгүй болгож өгөөд ингээд энэ намын нэр сүрэг унтж байгаа юм. За ингэхэд энд инквайр цөөнх байсан 25 гишүүнтэй Монгол Ардын Хувьсгалт намыг төлөөлөд баг бандгын оронд улсын их хурлын гишүүн болоод орж ирсэн.
25 гишүүнтэй цөөнх гээд бүлгийн дарга бол ороод ирсэн сууж ирсэн. Энэ үед энэ элбэгдэрж инх хоёр олон цөөнх нийлж яаж манан бүрдүүлдэг юм бэ гэдгийг яг энд хийсэн байхгүй. Энэ 2 жилийн хугацаанд. За ингээ 2000 оны за энд улсын их хурлын дараа гонцгторж ажилласан байна. Энэ 96-аас 2000 онд. За энд бол одоо тэгээд суудлын хэлэх юм бол энэ Монголын үндэсний ардчилсан нам социал демократ нам ардчилсан холбоо хөвсөл гэж ороод 50 суудалтай. Монгол ардын хөвсгөл нам 25 суудалтай. Нэг бие даагч нь уламжлалын нэгдсэн намаас дашвалуур гарч ирээд ингэ суудсан байсан. За энэ үед бол Монголын үндсэн хуулинд 50 дээр нэмэх 1 гэдэг ийм статустай хурал явагддаг байсан. 50 дээр нэмэх 1-ээр. Тэгэхээр маш их өндөр эрсдэлтэй гэж хурал хийдэг байсан байхгүй. Энэ дашвалбар суухгүй бол энэ хурал явдаггүй. Дашвалбар суухгүй бол энэ хурал шийдвэр гаргах болдгоо. Ингээд одоо 50 хүнтэй мөртлөө юм хийхгүй байна гэж одоо шүмжлээд байсан. Энд дээр манай энэ хоёр дарга бол маш их тоглолт хийж сурсан байна. Энэ зөөнх. Энэ дашвалбар бол голдуу энэ нөгөө хувьсгал нам талд ороо явчихдаг. 26 болчиход байсан байхгүй. За ингээд төрийн хямрал эндээс ингээд эхлээд байгаа биз? Эхэлж байгаа. Нэр гарч байгаа улсууд одоо их гоё. Энд чинь ингээд цөөхөөл хэдэн хүний нэр гараад идэв. За ингээ 2000 оны сонгуул болваа. 2000 оны сонгуул болонгууд за ерөнхийлөгч баг бандгаа 97-аас 2005 он хүртэл хийсэн. Ахаад сонгогдсон. За ерөнхий сайдаар инх хоёр 2000-аас 2004 он нөгөө миний хоёр бүтэн хийсэн сайдын чинь нэг энэ инх хоёр өөр өмнө. За улсын их хурлын даргаыг сонгосон. Багш байсан хүн Монгол улсын их сургуулийн. За энэ суудлыг аваад үзэхээр зэрэг Монгол ардын хөвсгөл нам 72 суудал. Нөгөө ардчилсан намын нэр энд унтсан. Лидер нь нас орсон учраас ийм доош орсон. Тэгээд 72 суудал аваад энэ Монголын үндэсний ардчилсан нам Монголын шашинтны ардчилсан нам ардчилсан холбоо хөвсөлгээд нэг суудал аваад иргэний зориг ногоо нам эвсэл гэж бас орсон байгаа. Ингээд нэг суудал. Эх орон Монголын шашинтны сэргэн мандалтын нам гэж орсон. Эдгээр бас нэг суудал авсан. Тэгээд ламжийн гүндал бие дааж ороод нэг суудал авцсан. Ингээл 72 суудал Монгол ардын хөвсгөлд үнэн болон байсан. Одоо нь яг энэ 65 шиг болсон байна. За ингээд одоо Монгол ардын хөвсгөлд намыг сайхан ажиллах юм байна гэж найдсан. Ардчилсан намыг бол 96-аас 2000 онд найдваргүй ажилласан. Муу ажилласан, хүн амны хэрэг гаргасан. Ингээд сонгоогүй. Цөөнх хулгай хийсэн. За ингээд 2000-аас 2004 онд Монгол ардын хөвсгөлд нам төрийн ирэх бариад. За энэ төрийн 3 өндөрлөгч гуруулаа нэг нам болж энд гарч ирж байгаа. Нэг нам. Ингээд одоо сайхан ажиллах юм байх гэсэн чинь бас ажиллаж өгөөгүй л дээ. Яваагүй. 2000-аас 2004 онд. За энд нөгөө албан тушаалыг яаж хуваарлдаг юм бэ гэдгийг ястаж инхэн нөгөө мөнгөөр яаж яадаг вэ гэдэг чинь энэ албан тушаалыг 8 алцдаг. 200 сая төгрөгөөр дэд сайд одоо би яг сайдын хэдэр болж ирсэн мэдэхгүй. Төрийн чивтэр ярилцсан. Төрийн нарийн хэдэр болж ирсэн би бас мэдэхгүй. Энд чинь 2 3 дарга нарын хооронд яригддаг хийгддэг ажил учраас мөнгөөгөө сайд дарга болж байгаа хүмүүс эзэс тэрийг илнэ гэж байхгүй. Энэ одоо энэ меган би их бол дээр энэ 60 тэрбум гэж тохоод авах юм байхгүй. Энэ бүр энэ 2000 оноос эхэлсэн байхгүй. Би зөвхөн бодгийн 96-аас 2000 оны хооронд ардчилсан нам засгаа байгуулахдаа арай ингэж 8 алцаагүй хүмүүстэй итгэхэд ингээд тэр үед эднийх бас болсон чинь бас их муутай байсан. Хүний нөөц их бага байсан учраас хүмүүсээ ингээд одоо итгэхэд тавьсан ийм бүрэлдэхүүнтэй 50 гишүүнтэй их хурл бүрдчихсэн би одоо сайн санаж байна. За ингээд ажилласан тэгээд одоо албан тушаал 8 алцах. За энэ дээр бол одоо багандуу бол яг их хурлынхаа даргын үүргийг бол
одоо ерөнхийлөгч байгаа үргийг гүйцэтгээд ингээд явсан. За эндээс манай баг бандгаа энэ хоёрыг зөрчил эхэлсэн. Би энд яг энэ дээр бол юу болж байна гэхээр за энэ үндсэн хуулийн асуудлыг би дараа нь ингээд нэг зэгцтэй яриад гэж бодож байна. Манай энэ хоёр хүн одоо нөгөө төрийн 3 хүндрэлт нэг намын 3 хүн байгаа юм чи сайхан ажиллах юм байх гэж ойлгоод. Би ч тэгж ойлгосон, Монголын ард хүмүүс тэгж ойлгосон. Гэтэл үгүй. Эндээс зөрчил эхэлсэн. Нөгөө албан тушаал эрх мэдэл булаацалтах үйл ажиллагаа эндээс эхлээд баг бандгаа Монгол Улсын ерөнхий сайдыг оруулж ирдэг байсан. За тэгэл нөгөө дордохын 7 гэдэг имийг энд хийж өгсөн. Инх хоёргаа. Даваад оржин Гамболд гэдэг хүнийг энэ нөгөө хувьсгалт цөөнх юу байхад энэ наран цацралтын оронд элбэг доржиг солиод даваад оржин Гамболдыг оруулж ирсэн байхгүй. Ардчилсан намынхан. Ингээд энэ муу хоон энэ бол энэ одоо ерөнхий сайд хийж чадахгүй гэд баг бандгаа энэ хүнийг 7 удаа буцаасан. Бүр 7 удаа оруулсан. Ардчилсан намынхаа оруулаалсан. Баг бандгаа буцаагаал байсан. Ингэж дараа нь бүр баг бандгаа аргаа бариад та нар тэр наран цацралт энтергээд амар жаргал наран цацралт энтергээд энэ гайгүй хүмүүсээс оруулж ирээ. Гижиж энэ наран цацралыг оруулж ирсэн байхгүй. Тэгээд энэ баг бандгаа их орол танилцуулаад тэгээд наран цацралт ерөнхий сайд болж ирсэн. Энэ муу шинэ банд одоо юу юм бгээд энэ арчсан намын чинь нэг 6 7 8 сар байна ингэж явуулж байгаад тэр Эрдэнэтийн тэр бичгнээс бол наран цацралцыг огцруулсан шүү дээ. Одоо тэр наран цацралт огцрохдоо хэлсэн үг нь бол энэ их хурлын архивт бол би байдаг байх гэж бодож байна. Тэн дээр бол их аимшигтай үгнүүд хэлсэн шүү дээ. За ингээд 2000-аас 2004 он ингээд энэ хоёр даргын одоо жинхэнэ ноёрхол эндээс ихэлсэн. Тэгээ баг бандгуудаа зөрчилдсөн. Ингээд 2000 үндсэн хуулийг энэ 96-аас 2000 онд ийм юм болоод одоо баг бандгаа ингээд буцаагаад ингээд ерөнхийлөгчийн их эрх мэдэлтэй юм байна. Засгийн газрын ажлыг явуулахгүй байна. Ерөнхий сайдын томилж өгөхгүй байна гэл ингээд хил ам хийгээл лсэн. Ингээд 96 оны 12 сая 96 оны энэ арснаа их хурж захта жасрагын баланкын дээр баган гишүүд нэр үндсэн хуулинд өөрчлөлт хийгээд тэр дордохын 7 гэдэг имийг өргөн бариад 12 сард ч та яг ингээд шинжүүлэх гэж яхад хийгээд барьсан өргөн бариад тэгээ энэ үндсэн хуулийн зэцтэр унсан. Энэ өргөн барьсан энэ 7 хууль. Тэгээд он гарцсан. Тэгээ он гараа явж байтал сонгуульд өгсөн. Сонгуул болоод нэг хоёр ерөнхий сайд болоод тэгээ ингэж явж байгаа энэ чинь яг энэ 2000 оны 12 сард одоо нэг ёсонд яг нэг жилийн дараа их хоёроо чинь нөгөө дордохын 7 хуулийг чинь дахиж өргөн бариад үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээж авахгүй гээд дүгнэлт гаргуулад тэгээ энэ 7 өөрчлөлтийг хийцсэн байхгүй. Тэгээ сүүлд нь баг бандгаа энэ их хоёрыг ерөнхийлөгч болоод тамгаа хүлээлгэж өгч байхдаа нэг ийм үг хэлж ирсэн. Тамгаа өгөөд ингээд одоо их хоёрт өгж штэ. Тэгэхдээ уг нь бол овол эрх мэдэлтэй тамга байсан. Тэгээд ихэнх нь хассаар гад одоо энэ баг мэдлэг болцсон тамгатаа гэж хэлээд өгч ирсэн байхгүй. Тэр нь юу гэхээр нөгөө ерөнхий сайдыг оруулдаг байсныг болиулсан. Тэгээд энэ чинь ерөнхийлөгч эрхийг бас өөр юугаарч үлдээ бас өөрхөн хязгаарлал. Хамгийн гол нь тэр ерөнхий сайд оруулдгийг болиулсан байхгүй. Одоо бол оруулаад хэрвээ яахгүй бол нэг буцаагаал дараа нь шууд томилж байгаа шүү дээ. Ийм бол гайцсан байхгүй. За энэ дордохын 7 гэдэг хүнийг ингээд энэ элбэг дорж нэг зүтгүүлээд барахгүй болоод яг жилийн дараа инх хоёр олонх болоод ирэхээр энийг ингэж хийгээд тэгээ энэ давхар дээлмэл гэж одоо энэ яриад байгаа юм уу чи ингээд энэ 2000 онд 2000 оны 12 сарын 27-нд ч үлээдээ энэ дордохын 7-ыг батлуулчихж байгаа байхгүй. За ингээд нөгөө төрийн хямралч эндээс бүр ингээл эхлээл энэ 2096-аас 2000 оноос эхлээд ингээд арч нам дээр нэлээ явж байгаа архаад энэ Монгол ардын хувьсгалт нам дээр ингээд хүрээд ирсэн. Бүр үндсэн хууль руу орж авсан. Гараад үрж авсан энэ 2000 он. За ингээд явсаар хагаад нэг юм аригц энэ 4 жил ингээд дууслаа. 2004-өөс 2008 оны сонгуул болсон. За энэ дээр бол одоо ерөнхийлөгчээр нь
Инх хоёр ажиллаж байгаа маа. 5 онд ерөнхийлөгч болж байгаа багаанд гараад. За нөгөө ямар ч гишүүн биш Америкаар баахан явж байгаа дээрс нөгөө элбэг доржийг 2004-өөс 2006 оны хооронд элбэг доржийг ерөнхий сайд болгоод тавьчихсан. Инх хоёрын ихнэр цолмон чараад байгаа. Нөгөө манад орж ирж манай хүүхдийг үнсээд биднийг үнсээд та нарт их баярлалаа энэ төр гэдэг чи энэ. Тэгээ 2 жил ажиллаж байгаад инх хоёр энэ элбэг доржийг инх болдоор огцруулсан байхгүй юу? 2 жил явуулаад. Тэгээ юунаас олж муудалсныг бид мэдэхгүй тэрийг. Ямар ч байсан огцруулсан. Нөгөө элбэг доржны өглөө ингээд нөгөө ажилдаа ингээд ирд юм аа гэж. Тэгсэн чинь нөгөө өөдөн дээр 13 хүн сууж ирсэн. Танким гişүүднэр. Манайхан чи яасан сайхан ирд ирчээ. За надтай уулзах гэж ирээ юу? За орцгоё гэж орсон чинь инх бол өргөн. За таныг огцруулах өргөн бичиг барина. Та бол одоо болсон. Ингээ 9-13 гэж үг тэндээс гарсан. 13 хүн гарын үсэг барихаар ерөнхий сайдыг ингээ огцруулах тийм хуультай байжээ. Ингээ элбэг доржийг огцруулсан. Тэгээ элбэг дорж эхлээд эндээс эхлээд энэ инх хоёрыг би зуусан болоо гэж боддیں۔ Өшөө хонзон ихэд эндээс эхэлж байгаа. За ингээд төрийн хямрал ингээд дээд төвшөнд ингээд явсаар хагаад энд ахаад ийм болж байгаа байхгүй. Элбэг доржийг зүгээр ажиллаж хахад инх болдоор огцруулгуулад. Тэгээ инх бол болж байгаа юм чинь. Ерөнхий сайд. Тэгээ инх болдыг зүгээр ингээд бас ингээд ажиллаа явж итэл бас инх болдыг болиулаад баяраа солиод тавьж байгаа энэ инх хоёргаа өөрөө. Хойно элчин сайдаас эренгүүт нь баярыг ерөөсөө ганцаарнгийн зогсоож байгаа бол Сүхбаатарын одонгоо шагнажсэн одоо Монголын ард би санаж байгаа бол санаж байгаа санахгүй л байгаа. Бүр хав ганцаарнд Сүхбаатарын одон зүүж өгчээсэн. Ингээ нарийн бичгийн дарга, ерөнхий нарийн бичгийн дарга болгосон баярыг. Энд бол нөгөө 4-5 хоног хүртэл инх хоёр чинь их хурлын дарга хийлээ. Дараа нь нямд орж хийлээ. Дараа нь лүндээ жанцсан хийлээ. Нөгөө 4-8 хоногийн хооронд. За энэ үед бол Монгол Ардын Хөгжлийн 36 судалтай. Ардчилсан нам их орон намын их орон ардчилсан өвсөл ингээд нийлээ 36 судалтай. Бүгд наримтах нам буянгийн жагаа ганц судалтай ингэж орж ирсэн. За ингээд эдгээр бас бөөн тэмцэл үйдэг юм аа энэ чинь. Манай энэ буянг их бол хин хоёр таардгүй. Буянгийн жагаа хоёроос таарна гэж байхгүй. Сүүлд нь 60 сая баг ганцаардсан шахуу явж ирсэн. Энэ их олон лиценз, энэ замбараагүй юмнуудыг 60 сая уг нь аваад цэгцэлж өгсөл дөө. Тэгээ тэр нь зөрчилдсөн энэ хувьсгалт намынхантай. Тэгээд ингээд энэ нэг юм аригч тэгээд нэг юм энэ 4 жил тэгээд нэг юм дууссан. За ардчилсан намын 3 гишүүн намаасаа гараад бие даалаа гэж зүтгээд одоо намар жаргал энэ санж метав нэг нь хинжүүлээд. Тэгээ бие дааж нэрээ дэвшчээд буцаад урваад ардчилсан нам руу орчиж байгаа энэ гуравч. Тэгээ 36 судалтай болчихж байгаа. Ингээд урууж шарвсан тэгээд нэг суудал олдохгүй ингээд яхаараа нэг бие даагаад тэгээд бие даагаа гарчингуудаа ахаад энэ гуравтаа юм амлаад ямар нэгэн мөнгө төгрөг юм уу нэг бол албан тушаал амлаад тэгээд энэ гурав нэргээд ардчилсан нам руу орчиж. Нөгөө бие даасан гуравч. Тэгээ ийм зааваа ингээд төрийн хямрал ингээд яваад байгаа байхгүй. Ингээд яваад байгаа. За ингээд нэг юм дуус арайч ахаад нэг юм 4-8 оны юм. За 8-аас 12 он болсоо. За 8-аас 12 онд за ингээд 9 онд 8 онд хин инх хоёр ерөнхийлөгч хэвээрээ байсан. За 9 онд ерөнхийлөгчийн сонгуул болсон. За энэгээр элбэг дорж гарч ирсэн. За нөгөө энэ хооронд энэ инх хоёрыг бол маш их зүгсэн Монголын ард түмэн хараасан, ерөөсөн. Тэгээ ерөөсөн Монголын загалмайлсан эцэг гэдэг цол өгсөн. Ийм цол өгöd буулгасан. Энэ цолыг оюун дарь гэдэг сэтгүүлч өгсөн. Инх хоёрт. Монголын авилгалын загалмайлсан эцэг гэж. Энэ авилгалын загалмайлсан эцэг гэж юуг нэрлэдэг байгаа юм гэхээр тэр албан тушаал наймаалцдаг. Албан тушаалыг үнэлдэг чинь тэр үед бүгд л мэдчихсэн шүү дээ. Тэрийг авилгал гэж одоо оюун дээр нэрлсэн юм шиг юм. Тэгээд
Цагааны оюун дээр гэж сэтгүүлч авч загалмаас эцэг гэж нэр өгөөд отхон бэлгийн баахан парктыг 100-ны манлал өөрчин гэдэг цол отхон бэлгэд. Ингээд нэг юм энэ одоо 4 он ингээд дуусчих. 8 он, 4-өөс 8 он. За одоо 8-аас 12 онд ингээ элбэг дорж гэдэг хүн ингээ элбэг доржийг чи сайн дэс сонгоч өгөн. Ерөөс инх хоёроос салахын тулд Монголын ард түмэн элбэг доржийг сонгосон байхгүй. Бүр салахын төс элбэг доржийн оронд өөр хинч байсан гарах л байсан. Ингээ инх хоёр нөгөө Шанжи баяр одоо сүү атолд энэ төр хойлтж байгаад унгаагаад авсан. Дахин сонголт ирнэ. 2 дахь сонголт ирнэ. Ингээ хин өөрөө юу ч болсон. Тэгээд намбарын их хоёр чинь элбэг доржийн тойрог дээр нөхөн сонголт үүснэ гээд ингээд энэ хүрэлсүх хин Санжийн баяр хоёртой муудалцаад бөө хэрүүл болоод ингээ эдний чинь өс онцон нөгөө өшөө авалт би эндээ хонзон санах би энийгээ одоо занл хийх үйл ажиллагаа ингээл яв нэмэгдээл яваад байгаа. За ингээд элбэг доржийг зүгээр одоо баг хүчээр сонгос аригч. Энэ баяр ерөнхий сайд байсан нөхөр 9 он хүртэл. Оюу толгой энэ үед явагдсан. Оюутлогын гэрээ. Ингээ Санжийн баяр 2 жил хийгээд энэ баяр цогт энэ хоёр энэ юуг бүр оюутлогыг бүр завааруулж өгөөд бүр яста юу ч биш болгоод. За энэ дээр нэг биш дээр үед гишүүн байсан. Тэгээд оюутлогыг одоо авч үлдэхийн тулд 9 бүрээр л ярьсан би бол чадлага яриа. Зүйлдэ ганцаарч. Ганцаардаа тэгээд зүйлдэ дахиж нэр дэвших ирэхээ намын баг орол дээрээс асуулаад тэгээ би ингээд асагдсан байхгүй. Ингээ баяр ерөөсө 2 жил ажиллаж байгаад яг энэ оюутлогын гэрээ дуусаад ингээ юу ангот гинт бие муудлаа гээд энэ сүү Батуулдад 9-ээс 12 оны хооронд ерөнхий сайдаа бэлгэлчихэж байгаа. За их хурлын дарга Дэмбэрл ажиллаж ирсэн. Энэ их хурлын дарга Дэмбэрлгоо энэ оюутлогын гэрээг үзгэлж ингэж зурхад бас их муухай үлгэр дуурайл үзүүлж тэр хууль юмнуудын зас янзлах солих ийм үүргийг гүйцэтгэсэн. Тэрнийхээ шагналд өнөөдөр Эрдэнэт туузын дарга хийгээл явж байгаа. Одоо 80 шахаж байгаа юм гэхэд. Ингээл энэ төрөөс идэж уух бие биенийгээ татаж унгаах, түлхэж унгаах зохион байгуулалттай. За бие биендээ өшөө хонзон санах, занл хийх явдал ингээл яваалгаа энд. Яваалгаа. За энэ үед Монгол ардын хувьсгалтай 46 судал хийсэн. Энэ дээр 45-ыг тэмдэглэж байна. Ардчсан 8 28, иргэний хөдөлгөөний нам, иргэний эвсэл 1, зоригийн алтай гэж хүн бие дааж гарч ирсэн. Иргэний зориг намаас 1 хүн. За ингээд ийм их хурал бүрдсэн. Энэ 2008-аас 12 онд. Ингээд энд бол ингээд нэг ерөнхий сайд, 2 ерөнхий сайд ажиллаж байгаа юм. Нэг ерөнхийлөгч. Их хурлын дарга бүтэн 4 жил суусан. За ингээд энэ 8-аас 12 он ингээд нэг юм дууссан. За 12-оос 16 он болсон. За элбэг дорж бас л ахаа сонгогдсон. Бат Эрдэнэ гэж хүн энэ хүнтэй өрсөлдөд тэгээд дундуур нь Монгол ардын хувьсгалт нам гэж одоо нэг нэртэй хүмүүс Удал гэдэг эмэгтэйг давхар өрсөлдүүлээд Бат Эрдэнэ хувьяас тэр хүн татчунгаагаад ингээд элбэг дорж дахиад дөнгөж 50-ын босго даваал ерөөсөө 50-ын босгыг ер нь хэдэн үнээр 60 хэдэн үнээрч 40 хэдэн үнээр тэгээ зөрүүтэй бүр тооцоотой тэр чинь. Тэгээд элбэг дорж дахиад сонгогдсон. За ерөнхий сайдаар нь алтан үеийг ажилласан. За алтан үеийгээ эдгээр 14 онд татаад унгатсан. Одоо энэ маргаан өнөөдөр явагдаж шít. Тэгэхээр эн чинь 12-оос 16 онд явагдажсэн байгаа. Өнөөдөр алтан үеийг элбэг дорж 1 тэрбум төгрөг нэхэмжлэн шүүхэд өгсөн. Явж байгаа. За энэ яасан бэхээр энэ 12-оос 16 онд болж ирсэн биз дээ. Элбэг дорж алтан үеийг татчунгаагаад сайхан бэлгийг тавиад
За сайхан бэлгийг тавих нь энэ бол тоглоомын засгийн газар байгуулсан. Алтан үеийг татчмгаандаг нь. Алтан үеийг гай болоод байсан. Тийм учраас үгэнд орохгүй байгаа учраас алтан үеийг татчмгаагаад тэгээ нэг ийм нүүрсний хэрэг гаргаж ирээд нөгөө мөн энд нь ганс өөх нэгүн ягтлан үгүй хоёр өртөө тэр хоёрын шоронд яваад алтан үеийг сугарж үлдээд одоо ингээд нэг төрийн заваа юм чинь ингээл яваад байгаа. Тэгээ энэ сайхан бэлгийг энэ тоглоомын засгийн газар байгуулж аваа. Тэгээ энэ сайхан бэлгийг аваачаад энэ 49% дээр одоо орооцолтсон. Нөгөө Эрдэнэт чинь дээр нэг яригдчихсэн шүү дээ энд. Энэ наран цацралтыг огцруулдаг чинь явсараа одоо энэ сайхан бэлэг дээр ирээд сайхан бэлэг энэний дэмжээ төрөөс мөнгө осуулаад сахал гэдэг Эрдэнэлгийн очтой хүн авсан болоод одоо энэ яг нарийн ярих юм бол Эрдэнэлэг гэдэг хүн бол зүгээр жирийн иргэн л хүн байхгүй. Эрдэнэлэг гэдэг хүнийг ийм болгоно гэдэг чинь энэ улсуудын буруу үстэй. Эдний оролцоогоо бэлгээ яах юм хүн яач чадахгүй шүү дээ. За ингээд зандаа үгийн их болд гэдэг дараа харин энэ дээр их гайгүй ажилласан их хурлын даргын нэг гэж би боддөг юм байна. Нэлээд шаардлага тавьсан энэ замбраагүй их хурлын гишүүдрийг одоо хийж байгаа үйлдэлээр нь шууд одоо олон түмэнд зарлж чи согтуу байна харж амар чи одоо наад асуудлаас өөр асуудал яриад байна. Асуудлынхаа хүрээн дээр дэгээ барь энэ төр гэдгийг одоо шууд микрофоныг унтрааж энэ төр нэг ийм нэг чадлаараа энэ хүн их хурлын дараагийн 4 жил өргөнт би бол энийг гайгүй хийсэн гэж үздэг юм. Би бол энэ нэг сайн танихгүй. Гэхдээ хийж байгаа үйлдэл нь бол одоо миний бодож байгаа одоо ойролцоо юм хийгээд байгаа болохоор би энэ хүний чинь гайгүй шудраг хүн юм уу гэж ингэж ойлгосон л тоо. Ингээд энэ нөгөө одоо нөгөө аймаар хийсэн 49% чинь их хурлд ч мэддэггүй инх болд надад чилээгүй тэгсэн мөртлөө та нар намайг утгаад байна гэл одоо ингээл арч нам чинь дотроо хоорондоо ингээл хэрэлдээд байгаа шүү дээ. Эдгээр чинь инх болд руу ч их гэж үзчихэл шүү дээ бас. Ингээ сайхан бэлэг тэр дубан гэрээ гэдэг юмыг оюу толгойг нэг мөсөн самарж тэнд алж өгөөд дээр нь Эрдэнэтийн 49%-ийг алж өгөөд ингээ энэ хүн одоо ингээд гимзэмгүй бидний дунд ингээ сайхан амьдраад баян цатгал явж л юм л да. Одоо энийг бол би энэ шиний энэ Баттулгад найдахаас одоо бид өөр найдах хүн байхгүй шүү дээ. Одоо тэгээд ингээ аргаа бараад энийг хуулийг одоо бүр үндсэн хуулиар зөрчөөч болтугай нэг юм хууль санаачлаад явж ийн л да. За ингээд энэ тоглоомын засгийн газраар оюу толгойн тэр дубан гэрээ гэдэг юмыг хийгээд бүр юу ч байхгүй болсон. Нөгөө 34% та бид нар чинь юу муу гэдэг ингээд байсан. Ховтой энэ гэж ингээд толгой өргүүлээд байсан. Одоо тэр 34 ч байхгүй болсон. Ингээд ерөөсө бүр 10 банкнд энэ оюутлогыг чинь барьцаан тавиад одоо бөө хийлээ. Энэ чинь одоо олон улсад ирээд энэ ч манай энэ оюутлогоо чинь шившиг болцсон явж штэ. Бүр дандаа худлаа хуурмгийн болцсон. Энд манайхаа оролцоод өөрсдөө ингэсэн. За энэ бол оюутлогоо бол би дахиж сөхөгдөж хизээний цагт яригднаа. Энэ бол маш том аюултай. Энэ Эрдэнэтээс том аюултай хэрэг үйлдсэн юм байна. За ингээд нэг юм зөө инх бол дарахтаа ингээд нэг юм дууссан. За энэ үед ардс нам 34 судалтай Монгол ардын хувьсгалт ардын нам нөгөө нам чи 2 хогцсон яваа шүү дээ. 26 судалтай Монгол ардын нам. За энд нэг хідэн зальтай этгээдүүд нийлээд Монгол ардын хувьсгалт нам үндэсний ардс намын шудраг ёс эвсэл гэдэг нэг юм байгуулсан. 11 судал авчихсан. Монголын ард түмэн одоо юу бодож өгсөн энэ улсуудад би одоо өстой ойлгохгүй. Бөөн фактор хийцэн хүмүүст шудраг ёс эвслэгээ гараад ирэх нь 11 судал өгөөд. Тэгээ эдгээр чинь одоо энэ төр барилцж байгаа байхгүй ингээ 11 судал авсан. Бас л идэж уусан. Одоо тэр Бат зэрэг гэх нэг нөхөр дээр энэ байгаль орчны яамны сайд хийсэн. Энэ богдуулыг энэ оюун хорлын хоёр одоо ерөөс бүгдийн нөгөө бүр ам болгоны наваачид хүмүүст өгсөн. Тэгээ ой цэвэрлж ийн гэж одоо энэ богдуулын чинь ихэнх модын тайраад одоо бүр энэ нөхдөй ам руу орж ирээд ингээд бүр урдаас нь яваад өдөр шатсан мод нь одоо хөгшөрсөн бай тэр байгалийнхаа жамаар энэ богдуулын мод байж л их л дээ. Өөрөө аяндаа унаад мод чинь тэндээ газар унаад тэндээ ялзрал үүсгээд дахиад үндслээд ингэж ой нөхөгдөг юм. Ой цэвэрлж байгаа нэрийн дор одоо энэ
оюун хорол энэ бат зэрэг хоёр ээлж дараалан бүх амыг яасан. Энэ хоёр нөхрийг бол одоо энэ шинэ хууль хүчнийхэн гарч ирэхэд энэ хоёрын гаргасан тэр тушаал шийдвэрийг бүгдийг шалгаж хин хинд ямар газар одоо энэ туулын хөвөөгөр нийл барьсан байгаа шүү дээ. Тэр оюун чимэг гэл одоо өргөдлийн байнгын орны дарга тэрний хүүхэн нэг хэдэн хүн дагуулвал гүүгээд байдаг. Хашааг нэвтэрж орж чаддаг. Эний чи энэ оюун хорлын хин хоёр л хийсэн шүү дээ. Энэ бат зэрэг хоёр. За ингээд хөөрхий зайлвал энэ 16 он за тэгэл энэ нэг үн докторж хөтөлбөр за тэгэл нэг энийг худлаа ашим гэл нэг шал дэмий хурал бөө мөнгө зарлаа ямар ч хийг байхгүй. Монголд нэг төгрөгийн ашиг байхгүй. Баахан үргүү зардал. Тэр дундаас нь баахан хүн идэж уугаад ашими хэрэг гээд байж байна. За энэ одоо баахан хиймэл цаасан мөнгө хэвлсэн. Энэ зол жаргал гэж энэ Монгол банкыг одоо ерөөсө бүр ёстой нэг хөмөрт тавьсан нэг хүн байна. Энэ дээр үед энэ 92-оос 99-92 онд энэ жаргал сайн гэж энэ ахын Монгол банкыг нэг сайн хөмөрж өгсөн байна. Алтын хэлээр хэрэг гэдгээр ахын жаргал сайн гэж. Энэ Монгол банк ерөөсөө энэ нэг ахтын хоёроор сүрүүлэх тавилантай нэг юм банк байна. Монголын. Тэгээ одоо энэ хүний чи хэрэг мандцсан. Тэр Австралид байр авсан. Тэр одоо нэг хоногийн буудалд одоо $10,000 буудалд буусан гэл бөө хэрэг энэ Монгол банкыг ёстой нэг балж тавьж гэдгийг одоо тэр баяр цаахан ажил авсны дараа яриа л байсан. Тэгэл одоо үнэн баахан цаасан мөнгө хэвлсэн. Баахан тараас энэ 49% чинь идж жоод энэ хүн чинь бүр зинхэнэ оролцсон байх байхгүй бас. Энэ зол жаргал гэж нөхөр. За ингээ ардсан нам чинь ингээд 12-оос 16 онд ингээд тэгээд нөгөө баахан олон бондны мөнгөийг ийдсэн. Энэ Фортуна Бат2 гэж нөхөр одоо цусыг холиллоо шүү дээ. Тэр 60 алтны 68% гинтийн ашигын татвар биш Монголын алтны гүйлгээ Монголын алтны нөөцийг ганц балд тавьсан хүн энэ хүн. Нэг удаа тэгж алсан хүн баг. 68% гинтийн татвар тавиад. Тэгээ нөгөө алтаа тушааж явсан улсуудыг чи үргээгээд Монголын эдийн засгтээс асар их хохирол учруулсан. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ дахиад энэ 16 онд энэ чинь хөгжлийн яамны сайд Хөгжлийн банк хоёрыг энэ хүн удирдсан гараар. Тэгээд тэр мөнгө бат гэдэг залуугаар одоо яг тэр нь хэрэгтэн болоод өөрөө хэрэгт орохгүй гэдэг ингэ явж байгаа шээ. Энийг одоо энэ батлага ерөнхийлөгч энийг дахиж энийг задлж шалгаж энэ олон бондны мөнгө, ийдсэн бондны мөнгө тэр үн докторжуулах хөтөлбөр энтрийг бол одоо энэ оюутлогын гэрээ энтрийг бол дахиж энийг сөхөж энэ ардсан намтай энэ тооцоонуудыг 12-оос 16 онд болсон үйл явдлыг зайлшгүй тооцох хэрэгтэй гэж. За ингээ 16 оны сонгуул болсон. 16 оны сонгуулиар Алтургийн Баттулга гэж хүн за одоо шинээр өрсөлдөгчгүй шахуу ингээд ерөнхийлөгч болоод одоо ажиллаж байна. 2 жилийн хойно төрөх гэж байна. За нөгөө Монгол ардын намын дотоод тэмцэл эндээс дагж гарнаа. Жаргал тулгын Эрдэнэ бат гэдэг хүнийг сонгосон. 16-аас 18 хүртэл явуулаад. За энэ хүнийг татчуун гайсан. Засгийн газар. Өөрөөсөө нөгөө 65 чинь. За ингээ хөрсөх болж авсан. Тэгээ энэ Эрдэнэ батын баахан муу хэлж. Энийг унгаах гэж бөө юм болсныг бид одоо бүгд сайн санаж байгаа. Энийг ярьж одоо ийм балаа юм ярьж цаг авмаар байна л да үгүй. За тэгээд дараа нь гомбийнхоо инх болдгийг тэгээ энэ хөрсөх нь ерөнхий сайд болоод намын дарга автсан. За дараагийн тэмцэл нь болохоор зэрэг 60 тонн бум гэдэг нэрийн дор гомбын инх болдгийг авч иж МАНАН гэдэг нэр өгж байгаад элбэгд орж энэ хүн энэ МАНАН юм байна. Энэ хууль ёсны байгууллагын энэ улсуудын гарт эднэрийн дохио зангаагаар ажиллаж байна. Эрдэнэтийн 49%-ийг хуваалцахад оролцсон байна. Ингээд одоо юмнуудыг энэ инх болд дээр тохиод ингээд энэ хүнийг МАНАН гэсээр хагаад унгааж авсан. Тэгээ унтсан тэгээ одоо унтсан энэ байжлын тэгээ энэ хүн дээр одоо арга хэмжээ тооцож байгаа юм байхгүй. Хий ингээл нэг бага ард өмнөг хөөргөл нээрэд хийм байна гэл. Нэг төрд ажиллаж байгаа нэг төрийн өндөр албан тушаал асж байгаа улсууд нэг юм хилээ сэвчгтэр зэрэгэл манайхан чинь яг төрийн хүн хилээд байгаа болохоор нээрэд хийм болов гэж бодчих юм шиг байна. Хамхуул хааш байсан тэрийг дагдаг болсон. Тий.
Тэгээд одоо хөөрхий зайлвал ингээд энэ намын зөрчил 16 оноос хойш сандал ширээний төлөө 3 жил бүтэн дэмцэлтлээ. За Монгол Ардын нам нь болохоор зэрэг дотор 2 багтчихсан. 64 хүн нь 32 32. За ардсан нам гэдэг нэг хөөрхөн юм 9 судалтай байж яснаа 2 нь ургаад алга болсон. Нэг нь хөөгдсөн нэрийн дор алга болсон. Нэг нь одоо би байгаа байхгүй гэл ингээл яриад байгаа. Тэгж одоо ингээд хамгийн сүүлийн мэдээгээр сонссон чинь энэ хоёрын шинэ ардсан нам гэх юм байгууллага явж байгаа гэх юм. За ингээд манай 30 жилийн Монголын одоо улс төрийн амьдралын түүх ийм байгаа юм. Энийг ингээ манай амхан мартцсан байгаа монголчууд. Тэгээ энэ хоёрт ингээ ээслээд өгөөд идэг. Ингээд 92 чи ингээ харахад ингээд гарын 13 он багтахаар юм уу? Гэхдээ тэгээ энийг хэдхэн хүний нэр л байдаг юм. Инх баяр, Илбэг дорж, Баагванд, Очирбат хин Алтан хуйг, Баяр. За тэгээд ингээд одоо энэ нэг хэдхэн л юм байна. За тэгээд одоо сүүлд ингээ яхаар зэрэг энэ Миягамбо инх болд. За Хүрэлсүх гэдэг хүний нэр нэлээд гарна. За одоо ингээ яг Батулга энтрийнх ингээл гарна л та ингээл хоошоо. За энэ сайхан бэлэг энтергээд ингээ нэг ерөөсө цөөхөн. Тэгээ хамгийн олон гардаг энэ Илбэг дорж инх баяр гэж хоёр хүний нэр л байх гэдэг. Тэгэхээр энэ улс төрийн түүх цаашаа хэрхий яаж бичигдэх нь ард түмнээс ерөн шалтгааллах болчиход байгаа юм. Тэгэхээр 92 оноос хойш 2019 он хүртэл за манан ингэж үүссэн юм байж. Та бас манан хэрхэн үүссэн улс төрийн албан тушааг хэрхэн наймаад би одоо он дараалаар нь ярьлаа. Он дараалаар нэртэй он дараалаар нь албан тушаалтай. Тэгээд одоо тэр манан үүссэн яг тэр он цаг хугацааг би одоо яг хэллээ. Би ингээ өөрөө ингээ миний өөрийн хувийн тэмдэглэлүүд ингээ байж идэг би ингээ бас жоохон судалгааны юм ихтэй ингээ. За тэгээд ингээ байж байгаа юм. За одоо би чамд мөрийн хөтөлбөрүүдийн хоёулаа ярина. Тэгэхээр за ийм улсууд л байдаг нэг хэдхэн хүн ингээ гарын 13 он дотор. Тэг ерөөс 13 хүрэхгүй баг шахав. Тэгэхээр энэ дээр бас нэг зүйл асууя. Манай өнөөдөр устдаж байгаа гэж асуудал яриад байгаа. Манай арилж байна гэдэг. Эцэг шаардлага энэ өөр шинэ улс төрийн хүчин гарч ирж ижил энэ хоёрт л одоо яа. Тэгснээр энэ хоёр гараад бие бинийгээ шүүж тунгаана гэвэл тэрэн шудлаа юм байхгүй. Одоо Монголын ард түмэн ерөөсө болил доо. Одоо энэ 7 удаа сонголоо шүү дээ. Энийг одоо болил доо. Шийдэ болж шүү дээ нэг удаа энийг. 30 жил Тэ би одоо бүр 30 жилийнх нь юмыг ярьлаа шүү дээ. Тэг энэ хэдхэн хүн одоо ийм том улсын чинь одоо ингээд урагш нь хөгжүүлдэггүй, явуулдаггүй, өөртөө баяжаад идэг. Ард түмэн хоосроод идэг, улан бохомдоод тэгээ одоо энэ нам болгож хоёр хувааж талцуулж хэрэлдүүлнэ. Одоо тэгснээр сүүлийн үед дээр ихтэй ярьсан тэр сошиалар хоёр хуваагаад одоо ингээд хэрэлдүүлнэ. Одоо нэг шодрог юм ярьлаа л бол тэгэл одоо өсний бичиж доор ингээл бичвэл. За. Тэгэхээр хоёулаа бас мөрийн хөтөлбөр рүү орё. 1992 оны сонгуульд Монгол Ардын хувьсгалт нам 70 судал авсан гэж байна. Тухайд ямар амлалтыг ард иргэдээ өгч ийм олон амлалтыг авав. Ер нь мөрийн хөтөлбөрийг популизм болгодог яг энэ асуудал хэдийн үеэс үүсэлтэй юм бол 92 оноос байхгүй юу? За 1992 оны сонгуульд оролцох Монгол Ардын хувьсгалт намын мөрийн хөтөлбөрөө гэж байгаа. Монгол Ардын хувьсгалт намын төв хорооны 2 дугаар хурлаар 92 оны төв орооныхоо 2 дугаар бүгд хурлаар батлаа өгч байгаа. За их гоё урайтай орноо. За энэ дээр юу гэж орж ирсэн бэхээр Монгол Ардын хувьсгалт нам сонгуульд оролцох зарчим нэгдүгээрт. За ураа гэж байгаа. Ураа нь болохоор их орон ард түмний төлөө гэж байгаа. Их орон ард түмний төлөө гэсэн урайтай. Арга билэг нь болохоор эзэн хичээвэл заяа хичээнэ. Ийм арга билэгтэй. Ирмэлцэл нь юу гэхээр бүтээлч хөдөлмөр, ардчлал, шудраг ёс, сахилга, зохион байгуулалтаа гэж байгаа. За ийм гоё урайтай оржээ 92 онд. Ингээ ороод ирж байгаа. За тэгээд ингээд манай орны ухаанд мэрэгэн ардуудаа гэж байгаа юм. Бүрэн эрх сонгогчтой энэ үг нь их гоё. Одоо ингээд бүр уяртал нь ингээл ярьдаг байхгүй. За тэгээ энэ дотор юу байна гэхээр зүгээр
манай мөрийн хөтөлбөрийг нарийн хвчлэл баас гэж байгаа. Нэгдүгээр эдийн засаг. За эдийн засгийг яах юм бэ гэхээр эдийн засгийн уналтыг зогсоож нийгмийг тогтвортой хөгжлийн замд оруулахдаа улс орныхоо бие дааж амьдрах чадварыг дээшлүүлэх бүхэл бололцоог дайчилж цаашдын цэнтэртэй хөгжлийн эрүүл хөрс бий болгох нь нэн чухал гэж үзнэ гэж. Одоо тийм байна уу? Байхгүй. Эдийн засаг дээр тийм юм гэсэн. За үйлдвэрлэлийн уналтыг зогсооноо л гэж. Үйлдвэрлэлийн уналт зогссон юм байхгүй. Санхүү мөнгөний зохицуулалтыг хийнэ л гэж. Төсвийн орлогын их үүсвэрийг нэмэгдүүлэх, засгийн газрын болон орон нутгийн төсвийн зохистой тогтолцоо бий болгож төсвийн алдагдлыг бууруулна гэж. Нэгч буураагүй байхгүй одоо болтол. Төсвийн алдагдлыг буурсан байхгүй. Улам л нэмэгдээд. За дараа нь эдийн засгийн хөгжлийн шинэ үндсийг тавьж зах зээлийн харьцааг хөгжүүлнэ л гэж. Эдийн засгийн хөгжлийг шинэ шатанд гаргаж түүний аюулгүй байдлыг хангах бодлого баримтлана гэж. Ямар юмных нь аюулгүй байдлыг бодлого баримтлах. Одоо юм чинь булаан дээр юмтнэ гэдэг. Одоо ингээ ийм яриас үүсгэн шүү дээ. За оюун санааны амьдрал гэж. Улс орныг хямралаас гаргаж хөгжил дэвшлийг хангах үндсэн их сурвалж нь нийгмийн оюуны чадварыг дээд хэмжээгээр нэн ашиглах явдал гэж үзнэ. Одоо оюуны үнэлгээг бол ерөөс үнэлж байгаа юм ерөөс юу ч байхгүй шүү дээ. Хүн ямар ч юм зохион бүтээгээд юу ч хийгээд тэрийг дэмжлэг авах гэсэн байхгүй. Манай шинжлэх ухааны академи одоо энэ хүрээлэнгүүд бол ерөөс одоо энэ ихтэй сургуулиудын лабораторид бол хийж байгаа юм юу ч байхгүй. Санхүүжилт байхгүй юу байг хөө. За боловсрал гэж байгаа юм. Төрөөс бүх нийтийн ерөнхий боловсролыг төлбөргүй болгоно гэж байгаа. Одоо ингэсэн байгаа байхгүй 92 онд. Төлбөргүй болгох бодлогыг тууштай хэрэгжүүлнэ. Сургууль боловсролын байгууллагуудад хөрөнгө оруулж хандивлагч болсон аж ахуйн нэгжид татварын хөнгөлт үзүүлнэ гэж. Байхгүй. Энийг засвараа би түрүүнийг хийсэн гэж хэлсэн. Одоо тэгээд энэ сургууль цэцэрлэг боловсролд хөрөнгө оруулсан юм чи татвараас чөлөөж байгаа юм байна уу? Байна уу? Байхгүй. Ингээл худлаа дандаа худлаа. За шинжлэх ухаан гэж байна. Шинжлэх ухаан, техник, технологи хөгжүүлэх нэгдсэн бодлогыг хэрэгжүүлэхдээ оюуны сан, байгалийн ба нөхөн сэргийгдэх баялагийг зүй зохистой ашиглах, эрдэс түүхийн эдийг иж бүрэн боловсруулах чиглэлүүдээр технологийн шинжилгээ хийх зарчим баримтлана гэж. Ий байхгүй л дээ. Одоо зүгээр нэг хувийн хэдэн компани нэг арьс шир боловсруулсан нэг юм хийж штэ. Тэгээд эдгээр чинь дэмжлэг тусалцаа үзүүлж байгаа юм ерөөсөө байхгүй. За 96 оны сонгуульд Монгол Улсын их хурлын 96 оны сонгуульд оролцох Монгол ардын хувьсгалт намын мөрийн хөтөлбөрөө Монгол ардын хувьсгалт намын баг хурлын 96 оны 6 дугаар оролдаанаараа батлаваа. За гоёо ураа. За нөгөө эх орон ард түмний төлөө гэж дахиад байж байна. За ирмэлцэл нь юу юм бэхээр зэрэг хүн хөдөлмөр хөгжил. Одоо хүнийхээ төлөө их сайхан ажиллах юм байна. Тийм ээ. Хөдөлмөрлүүлэх юм байна. За тэгээд хөгжил байх юм байна. Ингээ одоо 96 онд ийм мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн. Тэгээ энэ байхгүй л дээ билээ. Одоо ингээл дандаа гадагшаа солонгос явуулна л гэдэг. Дотооддоо бид нар энэ хүмүүсээ ажилчдынхаа одоо урам чадварыг дээшлүүлээд дотооддоо бид нар энэ ажилчдынхаа чадварыг дээшлүүлэхгүй бол бид нар ерөөсөө юм хийхгүй л дээ. Чадахгүй л дээ. Тэгэхээр тийм юмны талаар ерөөсөө яа. За тийм өрөөтэй орж. За 2000 оны сонгуульд бас юу гэсэн бэхээр Монгол ардын хувьсгалт намын баг хурлын 96 оны 8 дугаар хуралдаанаар батлаваа. За энэний өрөө нь юу гэхээр зэрэг төрөө хямралаас гаргая. Төмнөө ядуурлаас аврая гэж. Төр хямралаас одоо болт гараагүй бүр гүнзгийрсэн. 2000 онд ийм одоо өрөө тавьсан байна. За төмнөө ядуурлаас аврая гэсэн байна. Энэ ядуурлаас авраагүй байхгүй. Аврагдсан байхгүй. Ядуурл улам өссөн байж байгаа. За ингээ байхгүй 96 оных одоо ингээд 2000 оных би тэр удирдсан дарга нарын нэрийг дурдсан. Одоо би цаг хэмнэх үүднээс энэ сонгуулийн 7 сонгуулийн л яриачсэн. Тэгээ манайхан өөртөө
тааш нь санаж бодох хэрэгтэй. За 2004 онд Монгол Улсын их хурлын 2004 оны сонгуульд оролцох Монгол Ардын хувьсгалт намын мөрийн хөтөлбөрөө. За урай них гоёо таны төлөө тантай хамт гэж. Таны төлөө тантай хамт. Одоо би Монгол Ардын хувьсгалт нам байхад чиний төлөө чамтай л хамт байгаад байна шүү дээ. Тийм юм байхгүй. Ерөөсө сонгуул боллоо маргааш нь тэгэл ерөөсө баяртай. За ингээ 2008 он болж байгаа юм аа. 8 оны сонгуульд оролцох мөрийн хөтөлбөр. Одоо ингээд энэ лозунгийн ингээ урайг нь харахаар за шудраг эсвэл өстой хөгжих юм байна. Шудраг бүгдээрээ шудраг ёсоор л явах юм байна гэж ойлгох хэрэгтэй. За төр бол хариуцлагатай байх юм байна. Одоо төрдөө найдахаас өөр хариуцлагатай юм чинь найдаж л таарай. За дэвших юм байна, хөгжих юм байна. За амьдрал бол дэвжээд л явчих юм байна гэж хуурж байгаа. За тэгээ одоо энэ нөгөө төрөө хямралаас аврам дэвжих амьдрал, дэвших хөгжил, шудраг энэ урайг ингээл аваад үзэхэд яг өнөөдөр ингээ биелдсэн байна уу гэж хардаа. Манай телевиз үзэж байгаа хүмүүсийн хардаа. За урай. Иргэнд тэгш боломж. Нийгэмд шудраг ёс гэж байгаа. Нөгөө урай байж байгаа нөгөө иргэн ард энэ төр гэдэг үг байж л байгаа. Иргэнд тэгш боломж. За одоо иргэдүүд бүгд тэгш боломжтой байх юм байна шүү дээ. Болгоно гэсэн байна шүү дээ. За нийгэмд бол одоо шудраг ёсыг тогтооно. Нөгөө шудраг ёс чинь дахиад явж идэг. Ингээд шудраг ёс гэдэг нөгөө бэлэгтэн яриад байгаа чинь ингээд бүр сонгуулийн урай болгон дээр байж идэг. Ард иргэд шудраг ёс хариуцлага гэнтэрэгдэг үгнүүд. За ингээд иргэн тэгш боломж байхгүй 12-нд олгогдоогүй. Нийгэм шудраг ёс тогтсон уу? Тогтоогүй. Бүр улам гүнзгийрч байгаа шүү дээ. Одоо гүнзгийрж байгааг би түрүүн энэ нэг албан тушаалаар нэг ярьсан. Одоо сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр нь би энэ лозунгоор нь товчин гэж яахгүй бол бид нар юу яахгүй шүү дээ. Цаг чивтэр тааж байгаа. За ингээд хөгжлийн харилцсан шүтэлцээ бүхий 4 толгуур гэж байгаа. Энэ 4 толгуур гэж тэгж оруулж ирсэн. Өдөр нэг хамгаалал гэх шиг. За ингээд одоо тэр уран тэр их удлаа юм одоо бойлыг хэлсэн. Зүйтэй юм. Энэ урайгийн л одоо иргэнд тэгш боломж нийгэм шудраг ёс гэдгийг 12-нд ийм лозунтой оржээ. Урайтай орсон байна. За Монгол Улсын их хурлын 2016 оны сонгуульд оролцох бид зүтгэн тэгээ хамтдаа одоо ард түмэн хэдүүлээ хамт хөгжин шүү гэж. Одоо яаж вэ? Нөгөө жижиг дунд үйлдвэр баахан сан байгуулсан 14 сангийнхаа жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангийнхаа мөнгийг өөстөө хог авчихсан. Тэгээ зүтгэж юм л та. Одоо бид зүтгэнэ гэж энийг л хэлсэн юм байна л та. Тэр мөнгийг хувааж аваад тэгээд эдгээр бол зүтгэж юм л та. Мөнгийн 3%, жилийн 3%. За нөгөө хамтдаа хөгжинэ гэсэн юм байхгүй. Нөгөө жижиг дунд үйлдвэрийнх нөгөө ард иргэд нөгөө бизнес эрхлэгчдэр үлдчихсэн байхгүй. Ирэх байхгүй. Нөгөө урд нөгөө тэгш боломж энэ гээл ураанууд байдаг байхгүй. Тэгээ энэ ураа ингэж биелээгүй. Тэгээд иргэдээ ядуурлаас аварч, эдийн засгаа хямралаас гаргаж, их орноо өрнөөс салгаж, төрийн дампуурлыг засч, тэгш жоромт баян хүчрэг Монголоо цогцлоо чаднаа гэд 16 онд ингэж орж ирсэн байгаа. Ингэж орж ийм амлалт аваад 65 судал авсан. Нөгөө ардчлан нам чинь тэгээд 16 онд 12-оос 16 оны хооронд ийм бөөм пакт хийгээд ингээд бүр харин зүгээр нэг юм аригч бүлэгтэй бас нэг юм болсон. Одоо тэгээд нэг дахиад нэг 3 дахь сонголт байхгүй учраас ахаад ардын намд өгчөж байгаа байхгүй. 3 дахь нэг сонголт байхгүй. Монгол Ардын хувьсгалт нам ороод унс. За одоо тэгээ энэ 16 оны энэ мөрийн хөтөлбөр дотор ингээд энийг унших юм бол ерөөсөө бүр хүний урмд бүр нэг ч юм биелээгүй дан эсрэг яг эсрэгээрээ явж байгаа. Нөгөө бензины үнийг хасна докторжуулна байхгүй нэмсэн хүүхэд татвар нэмэхгүйс одоо бүр нэмээд бүр одоо саяхан нэмчлээ дахиад тийм ээ. Иргэдийг торгог чирэгдүүлэх бүр замаа алдсан. За тэгээ хамгийн гол нь бүх хүүхдийн мөнгийг бүрэн өгнө гэж байхгүй. Зээлийн хөг бууруулна гэсэн байхгүй. Тэр бол бүтэхгүй юу тэр. Гэхдээ хамгийн гол нь хүүхдийн мөнгийг одоо ялгаруулгүй өгнө л гэсэн. Одоо нөгөө хүмүүс хүүхдийн мөнгө хизээ өгөөл нэг хэд.
Хизээ тэдэд өгнө гэж хэлж мэддэг. За ийм л одоо тэгэхээр Монгол Ардын Хувьсгалт намын мөрийн хөтөлбөр хэрхэн яаж эхэлж, за Монгол Ардын нам түүнийг нь хэрхэн үргэлжлүүлсэн та бас баримттай ярьлаа. Тэгэхээр Ардсан намын тухайд ер нь сонгуульд хэрхэн яаж ямар мөрийн хөтөлбөртөд оролцож байна? за би энэ Ардсан нам бол яг ба тэр энэ нэг олон удаа олон болж чадаагүй. Нэг л удаа нэг ганц удаа тэр 12-оос 16 онд нэг юм болсон байхгүй. Тэгээс тэрэн дээр нэг олон болохтой бөөн факт. А нэг удаа тэр 96-аас 2000 онд нэг олон болсон. Бөөн факт. Нэг одоо гол үнэн нас орсон ингээд нэг юм. Тэгэхээр би энэ Ардсан намыг нөгөө нэг олон удаа олон холог болохоор би нэг 2 3 хаан гол юу хийж байгаа. 8 оны мөрийн хөтөлбөр байгаа юм. Иргэн бүрт Эрдэнэ хувь гэсэн нэг ийм лооцонтой орж ирсэн. Иргэн бүрт Эрдэнэ хувь гэж. Тэгээ эзэн Монгол хүн гэж. Ажилдаа орлого, амгалан амьдрал, Монголд үйл төрлийн зэрэг Тэгээ эзэн Монгол хүн гэдэг энэ хоёр гол лооцт энэ тэгээ хамгийн гол энэ иргэн бүрт Эрдэнэ хувь гэдэг чинь амар хурцсан байхгүй. Хүмүүс за Эрдэнэ хувь гэх юм бэ. Эрдэнэ хувь гэдэг нь байгалийн баялагийг аль хэлж байгаа байхгүй. Тэгэд байхгүй л дээ 8 онд идэж олон болж чадаагүй юм чинь энэ тэгээд дампуурсан. За ингээд сая төгрөг өгнөө гэж амласан. Ардсан нам. Иргэн бүрт. Бүр хүн бүрт сая төгрөг өгнөө. Нөгөө Эрдэнэ. Ингээ байжсэн чинь манайх нэг бүлгийн хурал хийсэн чинь өө нөгөө юу яц наадвал чинь юу яач. Сая төгрөг өгнөгөө зарлцсан чинь энийг одоо улсууд айгүй хүлээж авч байна. Одоо сая 500 болгоо зарлаа. Гэдэг үүргийг баяр өгсөн. Тэгээ одоо бид нар хотлоо ярьсан шүү дээ. Одоо сая 500 өгнө. Тэгээ сонгуульд орсон. Энд чи Эрдэнэ хувь өгнө гэд бүр ийм уйлгаач шиг юм хэвлэлцээ өгсөн шүү дээ. Тийм ээ. Ардсан нам чинь. Тэгээ 12 за ингээд энэ Ардсан намын энэ нэг мөрийн хөтөлбөр тэгээд дампуу юм хэрэгжихгүй. Хэрэгжиж үндэс байхгүй. Тэгэхээр ямар ч тач үзэгчид маань 1992 оноос хойш улс төрийн энэ эрхийг барьж байгаа намууд хэрхэн ямар бодлого дэвшүүлсэн, ямар мөрийн хөтөлбөрийг та бүхэнд амлаж ирсэг, хэрхэн яаж түүнийхээ эсрэг ажилласан бэ гэдгийг за сошиал ертөнц зөгцсөн үед бол Google дээр та бүхэн бас эргээд нэг санаарай. За ингээд 2020 оны сонгуул өөрсдөө бас дүгнэлт хийгээд хэнийг хэрхэн яаж сонгох вэ гэдгийг бас шийдэх байхаа. Тэгэхээр 2020 оны сонгуул хаяанд ирсэн байна. Мөн л одоо дээрх намууд одоо хинээсээ илүү амлалт өгөх вэ гэж уралдаж эхлэх баг. Эхэлсэн шүү дээ. Эхэлсэн наанч эхэлсэн одоо энэ хөрсөхийн чинь саяхан энэ бас цуглааг нэгдүүл Монгол улсыг байгуулна гинүү. Нэг тим юм хийсэн бай цуглаа. Энэ гачууртай амд. Тэг сошиал дээр ингэ тавьчихсан байна шүү дээ. Тэгээ нэг занга манга ягаан юм нэг занга зүйлгээд баган нам бус залуучуудыг одоо тэнд ингээ аваачсан. Тийм одоо юу ч юм зохион байгуулалтаа хийсэн байна. За Ардсан нам чинь одоо намаа аврыг гэсэн хөдөлгүүр өрнүүлчихлээ шүү дээ. Эрдэнэгээс аврах гэж байгаа юм. Эрдэнэ бол болохгүй байна. Эрдэнэ бол удлаа ярьдаг хүн байна. Одоо Эрдэнэг бол сошиалар бол амар юу чинь. За ингээд одоо би юу ярих гэдэг нэг вөхөр. За Монгол улсын би бол энийг 8 онд манай Монгол улс үндсэн хуулийн хямралд орчжээ гэдгийг би их олон удаа ярьсан. Хэвэл сонингоор зөндөө бичсэн. Би энэ үндсэн хуулийн хямрал болсон байна гэдгийг. За энэ үндсэн хуулийн хямрал юун дээр гарч ирж байгааг нь нэг олон юм дээр байхгүй. Ерөөс энэ төрийн 3 өндөрлөгийн дунд гарч ирсэн. Төрөнийг би дурдаад байлаа шүү дээ. Багаанд энэ хоёр дараа хоёрын зөрчил нөөс эхлэлтэй. Цааш нь ахиулаад ингээд нэг явхаар зэрэг Ардсан намын дотоод зөрчил 96-аас 2000 оны хооронд 4 удаа засгийн газраас олж унагсан. Эндээс ихэлсэн хямрал ингээд болдгийм байх гэдэг ингээд явсаар гад. Тэгэл датчмраагаал яваад байсан. Хоёрхан ерөнхий сайдд нэг 4 жилийн өөрөн хийсэн шүү дээ. Бусд нь бол тэгээд ерөөсөө байхгүй. Дандаа 2 жил 6 сарч бий. Ингээд энэ манай үндсэн хуулийн төрийн 3 өндөрлөгийн эрх мэдлийн энэ хуваарлалт үндсэн хуулинд буруу заагдсан учраас манай үндсэн хуулийн хямрал энэ төрийн 3 өндөрлөх дотор гарцсан. Ингээд энэний даамж усаар хагаад төрд ажиллаж байгаа хүмүүс яамны аппарат ерөнхийлөгчийн хамгийн газар
их хурлын гишүүд нар ингээд 3 багтчих. Нэг хэсэг нь ерөнхийлөгчд, нэг хэсэг нь их хурлын даргын талд, нэг хэсэг нь ерөнхий сайдын талд. Ингээд одоо ерөнхий сайд нь жоохон хүчтэй болоод ирэх юу нь болохоор зэрэг тэр дордхон долоогоос болоод тэр авч засгийн газрын гишүүнийг их хурлын гишүүнийг засгийн газрын гишүүн болгож болно гэж заасан, заалт оруулсан чинь ерөнхий сайд нь хүчтэй болоод эхэлсэн. Их хурлын гишүүн байдаг, сайд хийдэг. Тийм учраас энэ хоёр улсын чинь хоёр том албан тушаалыг нэг хүн хашаад ирэхээр чинь зэрэг нөгөө хямралч бүр улам гаарчиж байгаа байхгүй. Эрх мэдэл нь ихсээд, идж уух нь бүр ихсээд. Тэгээд ингээ хүмүүсийг хуулийнхныг иргэшилд оруулах энэ боловцоо 2000 онд ингээ нэгтсэн байхгүй. Ингээ манай үндсэн хууль бол одоо бүр ингээ хийсгчил тасдаж ингэж өөрчлөсөөр байгаа одоо бүр юу ч биш. Тэгэхээр нэвтрүүлгийн цаг маш богинохон байна. Тэгэхээр сүүлийн асуултыг бас танд үлдээ. Гэхдээ би одоо асуугаад их юм яах вэ? Хэлээд байх юм яах вэ? Ер нь бол бид нар бол 30 жилийн хоёр намаар удирдуулсан. Тэгээд энэ хоёр намын удирдажсэн улсуудыг би хэллээ. Ондараалтай нь үндсэн хуулийн хямрал болсон гэдгийг би 8 оноос хойш ярьж байгаа хүн. Энэ хямрал одоо дээдчгтээ хүрлээ. Мөрийн хөтөлбөр энэ уриануудын бүгдийг хэлж өглөө. Тэгээ энэ уриагаар ерөөсөө биелүүлсэнгүй. Тийм учраас энэ 20 оны сонгуулиар бол одоо энэ хоёрт найдвар бол дууссан. Тийм учраас шинэ улс төрийн хүчинд одоо найдвар тавьж бид нар цаашаа явахгүй бол энэ хоёрын хэмжээ бол одоо норм хэмжээ тулсан байна гэдгийг би хэлээд байгаа юм л дээ.